Хоёр дахь өдөр сорилын эхний өдөр эхэлж байна. За, тэгэхээр онцгой амралт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар бол Хилэнгэ аймгийн Мандал сумын түүхэл тосгонд байрлах яг одоо бид хоёрын ард харагдаж байгаа Шонхон тосгонгоос та бүхэндээ хүрч байгаа юм. Өмнө гэрээсээ холдож үзээгүй ээж аавын тэр алдраа бяцах хүүхдүүд энд ирээд бас олон төрлийн даалгавар сорилтыг даван туулаад багаар ажиллах чадвар, бие даах чадвар, энэ олон зүйлсийг суралцаж авч мэдэх болов уу гэж бодож байна. Ориг гараад ирдэг шүү дээ. Тэгээд байгаль цаг уурын сорилтод тулгарсан бол одоо яг нэвтрүүлгийн зүгээс бэлдсэн даалгавруудыг тэр сорилтуудыг давахын төлөө хичээх болно. Үүнийг давахын тулд ганцхан бие барилтаас гадна оюун ухааны авхай самбаа бас маш ихээр шаардах болов. А нэвтрүүлгийн анхан шатны шалгаруулалтаар бол 100 хүүхэд тэнцэж Шонхор тосгонд маань байрлаж байгаа. За, тэгвэл өнөөдрийн сорилтын дараачаар 50 хүүхэд буюу 30 эрэгтэй, 20 эмэгтэй л унаж үлдэнэ. Ерөөсөө талын эхний шатнаас болоод амралтын тэг аврагч нарын эгнээгээр хийчих юм шүү дээ. Тийм учраас эхний сорилоосоо л эхлээд маш нямбай хариуцлагатай байх ёстой гэдэг энэ даалгавар хүүхд бүрийнхээ маань өмнө чухал болж байна. Тэгэхээр энэ зуслан бол жирийн нэгэн зуслан биш. Энэ бол онцгой амралт. Юу байхгүй юу? Ингээ хамтдаа өнөөдрийн бэлдсэн сорилтуудыг хамтдаа харцгаая. Адилхан ийм нэг сав авсан ийм. Хөөмбүүд 4 км, охид 3 км зам туулах. Ингэхдээ хөөмбөр 6 кг ачаа өрч гүйнэ гэнэ шүү. Болоогүй бас гүйх явцдаа тодорхой гурван даалгавар яасан байхгүй юу? Гар дээр сунах, гэдэсээ таталт хийх, Яг адилхан болчихсон байна. Цаг минуттай өрсөж гүйцэхэд чанга даалгаврууд байгаа биз? Яг адилхан болчихсон. Тэгээд энэ адилхан болчихсон. Яг адилхан. Яа, би бүр аймар дуртай байна. За, энэ ингээд secret гарч ирсэн гэж бодож байна. Яа, secret! Ямар гоё! Secret! Энэ хоёр Яа. Яа, Хөвгүүд гараанаас эрч хүчтэй хамгийн дээд хурдаараа гарч замын дунд хурдан саардаг жамтай дээр хэзээгүй юу? Жаахан явсхийгээрэй залуус аа. Яа, бүр саарлаа. Хүүе,.